Бүтэлгүй хайр чинь хэд онд гарсан юм? 2000 онд гарсан шүү. 2000 онд гарсан юм. Хамгийн анх нэг сүүл холболт гэдгийг аягүй чухалчилж оруулж ирсэн бас. Бас олигтой хэл мэл байхгүй шүү дээ. Тэгэл нэг Jason Tam юм яриад. Rhyme гэж ийм байт юм гэл. Рэпийн нууцыг ойлгосон бол харин чи баруу халуунаар дээрээс шаруу, бүгд над руу харуу. Энд гарч ирвч одоо хэдэн онд гарсан цомог? 2000 онд гарсан цомог. Нэг онд. Нэг онд гарсан цомог уу? Бичлэг нь 2000 онд хийгдээд тэгээд тэр 100-аа 2000 оны 100 чинь Хөлгөө Жинзоо хоёр гараад хамтлагаас. Намар нь гараад тэгээд дахиж бичлэгүүдээ дахиж эхнээс нь бичүүлээд тэгээд нэг онд гаргасан. Болоосгүй явж байгаа юу? Явж байгаа. Энд явцсан. Явцсан. Энд явцсан. Луу явж байгаа юм. Тэнд явж байгаа тий? Окей. Эхлэх үү? Сайн байцгаана уу? Street Dreams цувралын дөрөв дэх дугаар та бүхэнд яг одоо хүрэхэд бэлэн боллоо. За тэгээ өнөөдрийн манай зочноор Lumina хамтлагийн Анхаа aka Schizo aka Ски зөөгч ирсэн байна. За сонь сайхан юу байна даа? Нөө тэгэл сайхан карантинлаад байж байна даа. <laughs> Зарим хүмүүс нэг байнгын карантинд байсан, тэгэл хэрэл үргэлжилж байна гэж ярьж байна. Амьдрал энгийн үргэлжилж идэг ба. Аа. Люминогоор сонь сайхан юм сүүлийн үед. Манай баажи маань карантинд байна. Тэгэл яхаа уран бүтээлүүд явдгаар явж л байгаа. Өмнөх дугааруудыг ер нь үзсэн үү? Өмнөх хоёр дугаар нь үзсэн. Аа. Ер нь залуучууд хэр байх шиг байна? За бас алдаа оноотой тэр чинь тэгэл яхаа алдаг оноо сайн гайж гайгүй нь гайгүй мян мян тэгэл. Аа. Тэгэл тийм л байна даа. За тэгвэл хоёулаа ямар ч зэн өнөөдрийнхөө бичлэгүүдийг үзэж эхлэе. Ямар ч зэн тэрнээс өмнө бид нар урд талын 3 дугаартаа нийтдээ 11 оролцогчийг хадгалж авсан байгаа. Эдгээр 11 оролцогч ямар ямар оролцогч байсныг эргээд нэг санацгаая. Ер нь харамсан сүмшиг цаг хугацаа харамсах зүйл алга даварсан байна болцтой. Хатаж ирж байгаа юм Монголын царай калькул занга тал миний хэдэн үгс өрлөв халуун хумаар михнийг аг гараа чатахад өрөө дөрвөн та өдөртөө. Got a lot of honey made, lay back, harsha lean. Тогомон төшөө дүрсэн, all in when I win. Чи хүчтэй гэхдээ өрөвдөлтэй. Чихэр шиг амьдрал хоёр талтай. Залуу хүн юу гэж зүгээр суух уу, өөртөө идэх нь 100%. Түлхүү нийгэм дуусав, хайр сонсдог нас минь дуусав. Yeah, кикэр кикэр түрэх зам гэрэ чимэг болсон хаан хайр найргүй чулуудах хоорон хар бараан үгс болгоны за. Монгол тулаг хөгжиж байна, сонголт өргөжиж байна. UP гэрчийн царайг үйл арга боломж өгч байна. Одоо таалагдж байна. Одоо хийхийг хүсэж байна. Урд байгаа микрофон бүр дүүрэлдэж байна, улаасаж байна. Easy freeway, we just wanna see things. Everybody Gucci in the bed, we just dreaming. Микрофоны урд зогсохоороо би яг л галзуу. Мэтээр өөрийгөө мэдэрдэг тэсрэхэд бэлэн галтуул. Харанхуй зүнх чиг болж гэрэлтүүл чинь харин үг чинь зүрх дэлбэртэл үйлчилж чинь. Ер нь бол gang gang бонусанд cash cash хуцаж алтан тэрэн дүгүй Google-ээс байн хай хасал гэдэг тэдний бодлоор клипэн дээр хайр байх үгээ давтаж нэгдээ дөрвөө lost feel байн. За эдгээр залуусыг бид нар хадгалж авч үлдсэн байна. Тэгэхээр өнөөдөр бас ямар залуучуудыг нэмж хадгалагдах нь вэ те? Өшөө бас ямар залуучууд бид нар ур чадвараа үзүүлэхээр бичлэгээ явуулсан байна. Тэрийг одоо бид хоёр үзэхэд бэлэн боллоо. За үзэх үү? За үзье. За үзье. Gang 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 money gang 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 money to from money gang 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 money gang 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 money to from money gang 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 gang. Hey, what's up? And I миний гүгийн what's up? Gang some manage хөдөлгөх Чингис хаан чинь хийдэг зүрэ бүх юмыг минь би хийж мэдэхгүй. Хач үзэн тэр зүйлээ би хийж дэлхийд хөрөхгүй. Эй, бусдын хийдэг зүйлийг би мэднэ. Харж үзэж байсан зүйл нь миний өөртөө рүү хэлсэн. Эй, бодож байна, бодож байна, бодож Жоохон байгаа юм биш. Хийж байгаа тэр зүйлийг хийж чадахгүй хийж байгаа зүйлийг төлөө би дэлхийд үлдэнэ. Харж үзэж байсан зүйл чинь миний өөдөөс энгийн хүлнэ. Эй, харж байгаа зүйлээ чи мэдэрч байна. Чинь хийдэг зүйлийг би хийж хийж байна. Боли боли гэсэн. За. Боли боли писта. Ямар шүү. Саяхан бол юм байна байна. Ерөөсөө нэг бичлэгээр бас яг үнэхээр мундаг байна гэж дүгнэх бас нэг бас хэцүү. Тийм шүү. Бас үнэхээр муу байна гэж дүгнэх бас хэцүү. Тэр хүнээс шөө цаашаа юу гарахыг нь бас үзэхийн тулд дараагийн шалгаруулалт гэж байгаад байгаа. Надад болохоор ингээд rhyme ууд нь болохоор нэг хэтэрхий нийтлэг rhyme ууд байгаа. Тэгэхгүй, ингэхгүй, тийм байна, ийм байна гэл юм юм. Нэг олон шалгаруулалт байхгүй. Энэний дараа дахиж нэг шалгаруулалт яваа, шууд тэрэн дундаасаа нэг хүнтэйгээ хамтарч дуу учраас эхнээс нь ер нь жоохон хатуу явчих гэж хатуу явчих. За тэгвэл хатуу хасаа. <laughs> Ятгасаар байгаа хасуулчдаг шүү би. Би биш шүү. Би яаж гэж үзсэн шүү. Тий. Яг миний хувьд гэвэл арай жоохон хангалтгүй байна. Хараагүй зүйлүүдэд туулаагүй би, мэдэхгүй зүйлүүдэд хуулаагүй би. Дахиад л давтагдан өдөр шөнө ялгаагүй. Өчигдөр маргааш нөгөөдөр өнгөрсөн ирээдүй оршихуй өчигдөр дуусан хуулсан харуудыг дуудсан гаруудыг миний гамуусан хамуудыг дуусгасан дуртай хүмүүсээ төрлөө дунд нь флексийн дуу хөгжим хийж чихэн чин хэлсэн хайгаагүй хараагүй ханаас чи молдон өөрийгөө зөвшөөрсөн занган турш баригдлаа. Эхнээсээ амархан санагдсан 3 сая хүнтэйгээ харьцуулаад мэдэгдэн шин цус асгарнаа. Миний дууг сонсоод хашгирнаа. Огшин зуур болоод өнгөрсөн мэдрэмж намайг энэ хүртэл хөтөлсөн хөтөлсөн үгэн болохтой үнэнгээ өөртэйгөө авсандаа атгандаа хайж байгаа хүн чинь би өөр хин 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 хинч биш yeah. За. За. Бэлэг долоон болвол хэцүү л юм байна. Шууд хэлж шээ, хайж байгаа хүн чинь би өөр ч биш шүү. Тэгээ үг мүгээ одоо жишээ нь адаглаал ингээл утсан дээрээсээ хараал уншаал нэг л өөрийн болгоогүй ч юм уу. Тэгээ үг нь ч гэсэн нэг тийм гэхээр нэг гоё нэг тийм шинэлэг юм байсангүй шүү дээ. Тийм байхгүй тийм байна. Бэлэг долоон бай бай боллоо. Бай бай боллоо. Хасагдлаа. Дараагийнх. Байгаа болоод хассан бөмбөгч гараас гарсан араас хомбос харсан би жавар гарах сарсан гүүр даваад хальдаг байсан зайсан биш ярмаг тэгсэн ч мууцан зүйл байхгүй ямаг таа хамуу е. Рай май мань хайцсан бэ. Энийг мөрөн дундуураа нэг хоёр үг холбоол тэгэл байхгүй болчих. Байхгүй. Тэгэл үргэлжилсэн үг. Гоё юм гэтэл тэгэл байхгүй үргэлжилсэн үг болоо. Үргэлжилсэн үгийн зохиолтой л уншаал дуусгах шиг боллоо. Дараагийнх. Yeah, миний хайчид үзэж засан нот шиг flash down онцлороо үлээх манай болол даг мэн хай өргөдөл харагдах. Яг нэг ийм юм бүр хэтэрхий их болчиход байгаа юм. Арай л childish. Аргагүй л childish байлаа та. Пика бүү бүү намайг л хараагүй байсан гэж найдаа. Таны хажуугаар дайжиг хүүхдүүд гэж идэн чихээ би байж байж я. Бодол би самураа сэлэмгүй самураа fuck you haters цайтад там руугаа хийсэн бол хийсэн. Seriously just би санагч байсан хүний би байсан. Super best. Бодохгүй би гараа би дүр. Да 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 да. Байдаг л trap. Тий. Нэг ганц шинэ юм юу ч байхгүй. Snoop Dogg үзүүлж тий. Тийм л байлаа. Да. Иргэн Жайс бол байдаг л бандаашны эрзэн байжээ гэж. <laughs> Уурлах байдаг үзчихээ. Тэгээд сайн чадах юм хэрэгтэй шүү дээ. Шал дэмий юм руу орж байгаагаар та түрүү хоёулаа бас яриа л байж байсан. Монгол нэг юм шүүмжлэгч байхгүй. Тэгэл бүгд чадна гэж худлаа томорцгоо л чадахгүй юмнууд. Энэ рэп гэдэг чинь хүн болгоны хийж чадах зүйл бас биш шүү дээ. Биш, Тийм. Тэр нэг босго гэж юм бас баймаар байгаа шүү. Тэр бол яалтч. Иймэрхүү юмнууд, иймэрхүү одоо жишээлэхэд хэмжээний хүмүүс болвол ер нь бол болих хэрэгтэй. Өөр одоо нэг сургууль соёл сураад өөр мэргэжлээр ажиллах хэрэгтэй. Шал хэрэггүй цаг зав залуу насаа ийм дүрх хэрэг байхгүй. Зөөр гоё сонсогч тий. Зөөр сайхан сонсоо явж байна. Дэмжээл тий. Надад өөрийн гэсэн үзэл бодол дотоод ертөнц би. Чиний зүв байж болно хөгшин хүн болгонд харах өнцөг гэж би. Бусдыг ойлгох боломж олго буруутгахын оронд бүгд зүтгэж яваа гэхдээ зарим нь алдаж үлдэн шоронд. Битгий шантар хүн болгонд би давхад хэцүү өдөр. Өнөөдөр бол маргааш хүртэх шагнал битгий бүдэр. Хэрвээ сэтгэж чадвал мөн гэдэг зүйл зүгээр цаас хайрцагт дотоо. Байдаг л нэг old school rap. Надад зүгээр нэг юм их гоё санагдлаа. Бичгийн цаасан дээр яаж ингэж байдаг юм бэ? <laughs> Шугамдсан юм шиг. Би бичгийн цаасан дээр бичгээр зүгээр хачин бичдэг байх. Миний бол ингээд дээшээр нисэл явчихдаг бич. Ингээл явж байгаа. Балаваад бичнэ би дотроо байгаа үг бүрээ над руу харин байна би одоо ч гэсэн байна энэ дөөрийн дүрээр хэзээ ч олдохгүй гэхдээ холдож байна би зарим зүйлсээс эндий чидгийг сонирхол алга тиймээс гэж яахгүй үнэнийг учир нь би өөрөө үнэ ухарч явахгүй. Харин тийм бүр хэмжээ дамжаа бүр байхгүй боллоо. Уут уутаарна ашиг олон үрд урт удаан хастал шааж ашиг олон yeah. Удаан удаан амнаас гарна улаан цэнхэр миний дайсан Улаанбаатар миний спот. Убан нарыг гошиж эхэлнэ эй. Шинэ үе аль хэдийн гол минь дараач. Райм айм байдгүй. Станууд янз бүрийн юм хэрэглэн болж үтэхгүй пистакуудыг орой болгон ширэглэн худлаа лал руу дэлбэр хөөдөг болчиж яг Том Жерригийн хөөдөг шиг би рэперийн хөөжин За болъё. За За хүүхдийн санаа. Юу юу Тэр л байна шүү дээ. Юу Том Jerry мэр болоо та. Яадаг гэдэг ширгэлэн мэргэлэн, хөөхт хэрэглэнэ, юм юм хэрэглэнэ. Одоо нэг тэртээ ороо 20 гаруй жил болчхоод байгаа чаа хөгжмөр байна. Өчнөө одоо интернетээр үзэж харах юм зөндөө байж байгаа юм. Hey, би одоо байдаг газараа байж лэн. Харин ээж орон зайгаа одоо болтол ажиллан. Тийм ээ, одоо энэ чи миний хүүд яг л DNA. Одоо чамаас бусдын сонин биш ээ чиний DMS. Би яг байдаг бандаж дүрэлзэж байгаа Kobe Bryant. Цаг дуусгаад 5 секунд. Kobe ямар ойрхон шиг яг Яг нэг хэрэглэж байгаа үгээ ингээд ийм хэтэрхий ойрхон ойрхон хэрэглээд ирэхээр нэг яг бичсэн үг нь хэдий гоё байсан ч гэсэн ямар ч сонирхолгүй болгочихж байгаа. Тий. Вэй, вэй, аль байж өгшөн, хөгжим бүрдэг төвшөн, савра төв бүргөн, чихээ чимэн сонсохдоо хүүхдүүд байх чилөө. Хүүхдүүд ойлж эхэлнэ найдаж sorry, хүүхэн шуухан тамхи татна, аль sorry, хүүхдийн тоглоом тоглож болно, яг story, давчаа бид гэж ойлж эхэлнэ, би бол rapping gory, хамаагүй самаагүй сонсоод түн, хамаатай сатгүй бүгдээрээ сүр, харсан бол хажуугаар зүгээр чүтүр, хардаа сонсон бол бүгдийн гүр гүр. Хүмүүс ойлж эхэлнэ бид чи bro, хууд rapping бүгд зай чих дөө үгээс хэлнэ намайг хи доо Монгол хүн байна сэр сэр хой чимээгүй нинжа би бол зайла чихэрлэг орчин дөрвөн зайла чинэлэг хүүхэн чинь хамаагүй дайла үгээр дуусаа бүгд bye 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 bye. Flow-ийн шилжилтүүд нэг гоё юм тий. Тийм байна. Сонирхолтой. Тийм. Сонирхолтой ганц нэг үг бас оруулж ирж байна. Тэр нэг горилл энэ тэр нөө бас нэг өөрхөн холбох гэж бас үзэж байна бас. Би бол цаана өчнөө бичлэг биш тий. Би бол гэхдээ яг эргэлзсэн одоо энэ тэр. Хуу асах уу гэдэг дээр яг эргэлзсэн. За чи шийд. Манай баажтай адилхан эрдэ үлдээх. Яг бас үлдээш болохоор яг өмнөхтэй харьцуулах юм бол мэдээж тэр нэг мөр хоорондын тэр холбож орж байгаа энэ тэр бол дажгүй санагдлаа. Тийм байна тий. Тэгээд бас үгний шинэ эрэл хийсэн байна. Тэгээ утгаа алдахгүйгээр бас үзсэн байна. Оролдож байна. Бас иймэрхүү дахиж үзэх хэрэгтэй байх гэж бодож. Хадгалчих уу? Хадгалж. За хадгаллаа. За Бачээ чамд баяр хүргэе. Бажиг амьдаа. Чи хадгалагдлаа. Үчээсэн тэр амьдралаа би бичсэн. Орчинд тийш тийш хаан руугаа биш идсэн. Зарим нэг нь хэмлээ жас руугаа зорьсон. Мэдээж тийм амар биш урлаг хийгээд хэцүү. Хип хоп хийгээд хэцүү тэр зүйлийг хийгээд үзсэн. Харахгүй мэдрэхгүй байсан зүйлс болсон. Хип хоп гэдэг дан ганц нэг зүйл биш ээ. Зүгээр суухаар зүгээр цуг жишээ. Тууштай байж чадсан хип хоп гэдэг зүйлээс маш том хувь нэмэр оруулсан байдгийг. Ирээдүйн минь залаа чиглэлээр хип хоп гэдэг болцоор хэцүү онилсан байдгийг. Буруу газар зүг цагт миний хэдэн такт гэдэг үгийг би бүрэн дээрээ шивсэн байдгийг. Угаас бичир байхын сонсон тэднийг хип хоп гэдэг үгээр гэрчилсэн байдгийг. За. Тэр нэг шинэ юм болоод алга тий. Байдгийн. Яг нь яг ингээд үг нь бол яг нэг бид нарт зориулсан юм байна. Манай клик клик хүн бүлгийнхэнд зориулсан. Ямар ч байсан чин зоригт баярлалаа. Тэгээ бидний зарласан юмд оролцсонд. Тэгтээ. Ингээ хадгалж аваад үлдэх хэмжээнд тий. Хангалтгүй байна. Тэгээ өөрөө бас үзэж байгаа байлгүй өмнө ямар хүмүүс хадгалагдаж байгаа гэдгийг тий. Нэр орсон олон таныг дагуу хийж чадаагүй юм бай. Дотоодын бүтээгдэхүүнээ дотор аль болох олчилж бай. Бусдын сэтгэхүүнийг авбал нөгөө үнэгүй нь хаана. Яг 10 жилийн өмнө хөөрөө таггаацсан хүмүүс. 10 жилийн хингэлтгүй бөмбөдийн бүтээсэн хүмүүс. Дээд дулаан доод дулаан хоёроо зөв захир. Хэлж байгаа хийж байгаа үйлдлийг нь сонсохоор дандаа бохир. Хоромын жаргалаа зөв жаргаж идэл. Тэр бэли мэли хэрэгэл. Хүнсний жаргал хайр хоёроо ялгаж салах. Эцсийн эцэст эцэггүй хүүхдүүдээр нийгэм минь дүрхэн. Эхнэр нөхрүүдээ хоорондоо солио сайхан байна уу гүрнүүд минь. Хүүхэд хүч илэрхийлэгчдийн боовын тасал тасал. Хүний үгийг нь сонсоод авахаа тэндээс тасал тасал. Доош угцэн хичээнүү зөндөө шүү бас л бас л өөрийгөө захирч чадахгүй бол зайл амьдралаас. За. Гадаад байдаг нөхөр шиг байна тий. Цаана байгалыг харсан чинь нэг юм ногоо орж ирсэн. Эсвэл дээр үед хийсэн бичлэг юм уу? Мэдэхгүй. Ямар санагдав? Эргэлзээтэй. Маш эргэлзээтэй. Мэдэхгүй. Би бас бүр мэдэхгүйгээс өөрөөр орж ирдэг. Ингээд бас ингээд сонсохоор хоосонгүй. Хоосонгүй. Хоосонгүй байна. Бас Яг нэг юм алаад байгаа мөхөрөөс алаад авах юм байхгүй. Тий. Овоож цоос юм бас яг хэцүү. Тийм. Дараагийн шатанд харж болмоор ч юм шиг болмооргүй ч юм шиг нэг эргэлзээтэй. За чи өөрөө шийд. Ямар хэцүү юм бэ? Би чиний дууг. Алмааргүй байна. За, тэгвэл ойлгомжтой шүү дээ. Тэгвэл ойлгомжтой. За, уучлаарай, энэ удаад үнэхээр яг гоо байна. Гэхдээ яг хангалттай хэмжээнд гэвэл Тийм, шилжилт мэлжилт бол яг гоо дажгүй. Гэхдээ бол яг нэг тийм овоож хоцоохоор илүү лаг гэх юм уу, тийм бас. Яг одооноос өөрчлөлт өөрчлөлтөх хэрэггүй. Өрөөллийн талаар бодолтой нүгэлд үлсэр байх гэж юу. Үнэнч байдлын үнц нь өнөөгийн нийгэм би хавсралтанд орж хэлэхэд зүгээр л цэлцэг нүр хайг хэмнэл гайг нийгэмдээ хэрүүл заасан нөхдүүдээр дооргүй байна. Энэ үеийн хэн чи яцын хэн сэтгэхүйд нь баацын гэмээр хүүхдүүд олширсоор. Шанц чамд намайг хайж гişэ. Чамд хайртай болохсон одоо нэгэн төнгөрчээ. Одоо ингэж зүгээр зайлтгүй гэхэд одоо бас иштэй бид штэ охин бай балас мшалаа ингэж хулаа шадаг мангар хөлцөн өдөр хатдаг гэж хулаа шадаг fake boys. Чам шиг boys одоо үүд юу гэдэг мэдэхгүй хэлэдэггүй за сонсч бай. Чам шиг байна гэж хэлэхэд явж за гэж. Яг би манайд ингээд яг дугаар болгон дээр ерөнхийдөө бол нэгээс хоёр эмэгтэй рэпер орж ирж байгаа. Яг юм. Яг юм. Аа, би чамайг тоохгүй, би ийм даа на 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 гэгээд хоолойны тембр хүртэл бүр яг Яг адилхан. Яг юм. Яг хэн болох гээд байгаа юм бол. Яг бүгдээрээ л яг нэг хүнийг л дуурайгаад байгаа. Хэнийг дуурайгаад байгаа бүү мэд одоо. Хамтаа байсан бүхэн чамайг дагаад яваад оцоо. Харуулсан байж би түүнийг өдөр болгон сайнар боцоо. Би тоцоо бид ярилцаа өдөр хоног цагаар холцоо. Чамаас гуйж алсуу байж л хайртай гэдэг үг олцоо. Гэвч би чамд сайтай бүх зүйл чинь маш их хайртай хамгийн сайхан чим нь болохоор бусдаа. За. За, бичлэгээ бас л баярлалаа гэж. Баярлалаа. За. Юу нь тэдний алсын хараа байхгүй болсон ойрын хараа болохгүй бай өөрөө сэтгэн шөнө унтахгүй ойроос ир дэлхийн би эсрэгээр бүх юм гаж миний гэмж мөнгө дуусахгүй бай. За, Дүрсэн Яг нэг хэв юм бүр. Дө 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 дө. Ойлгохгүй байна хүмүүс хэрхэн жаргалтай байдаг талаар босож болох гэж өөрийгөө алсаа одоо бол өөрийгөө болох гэж өдрийн уртад ганцаар таалагдаж байна сууцаар гүйсний дараах дараагийн дарлуулсан байдал андуурч хайрлан залуусан гинти октод нь бусдаас авсан өвчнгөө өөрийнхөө залуудаа хайрлан одоодын хэрэглэдгээс илүү нөмсөж түфэл дээр найган малуудаа найзган so fun. Ямар чинь дэлгэж байгаа ингэ найсаад идэв байж таа. Yes right, урагшаа давшин дөнгөж эхлээ дуусгаад Болох уу та. А болид ба тий. Тэгээ бас нэг байдаг л. Mic check test out your rap хэлсэн MC-тэй хомор сая savage одоо 20 студиэр өдийн хүртэл харсан бүхэн бүгд үнэ болно. Өнгөрч чадсан цаг хугацаа үүний түүхийг тоолно. Хүмүүс үнэн худлыг ялгалгүй үнэ бүхний гол нь. Чи бидний ертөнц мөнөөс хойш сүрж туслаа. Чиглэлгүй бид бүгд туслаа үсэн ерөнхийлөгч саарл ордондоо. Үнээс илүү гүйцэн Монгол орондоо. Гарууд эцэг хийх мөнгийг хагас бүтэн сайнгүй үнэн дараа. Энийг болно гол нь тоолно гэдэг раймыг одоо хичнээн дуун дээрээ сонсч ирсэн юм болоо. За. Тоогоо алдсан байх уу тэр. Тэрнээс тоогоо алдсан тий. Бүхэл одоо нөгөө нэг яг сонирхож эхэлж байгаа хүмүүс яг нэг ийм раймыг олж тэгээ байна хайн айн болно гол нь тоолно гэдгийг байнга бичдэг тий. Та нар жоохон шинэн бас сурмаар байна аав нах. Монгол хэлний манай үгийн баялаг айгүй том штэ. Энэ дээрээс ямар л бол ямар үгэн дээр яаж л бол яаж сүүл холбол хийж тоглож уг нь болж байгаа байхгүй тий. Тэр хуучин цензурынгүй монгол хэлний толь дээр ойролцоогоор 70 80 мянган монгол үг бичсэн байсан. Тэндээс бол юм алтан даа. Тий. Хэлхүүгэн дээр хэрэгэлтэй тэр нь тий. Радаглал бодоход. Зүгээр ингээл болчдөг гэл нэг сүүл холбоол ингээл болчлоо л гэж үзээд байгаа шиг байна л да. Тэгээд тэгээ болж байгаа нь энэ юм бол тэгэл боллоогүй л байна да. Gone, gone. Эхэлдэггүй. Би бол саарал хотын иргэн хортой утаа ууш гэж байж л тарих толгой минь сэргэн зүг гэсэн бодол минь. Ярилцгаасаа таагалцсан гэчээр. Хаасаа явуулаад. Тэгээ яд чинь нөхөн нэг гоё дуу мундаа оруулж барайл гоё явдаг те өөрийн болгосон юм чинь. Шууд эхлээд шууд анхаарал татаад эхэлдэг те. Унтлаа шүү. Пүү ээ эхлэхгүй мүү? Ирээдүйд юу болохыг мэдэхгүй, тэр тухай бодоод хэрэггүй. Өнөөгийн нэгэн ирээдүйг мөн тодорхойлох болохоор нэгэн бодоод хэрэггүй. Ирэх мэдэлгүй болохоор хийсэн зөв зүйлдээ чи буруутай. За. Нэг ийм нэг монгол хэлний нэг юм тийн ялгалаа rhyme хийх одоо бас ер нь л одоо ер нь жоохон явцгүй болж байгаа юм да. Манайхан одоо түрүүнээс хойш яриад л олон жил болж байхад ерөөсөө хөгжөөгүй тий. Байх байдгаараа байгаад харамсалтай байна. Одоо яа их вэ? Хөгжсөн хүмүүс байгаа байхаа гэл ингээд тий хайгаал байгаа шүү дээ. Хайгаал байгаа. Хэд 1200 мэйл ирсэн байгаа гэлээ тий одоо. Тэр нь хэлэх юм уу? <laughs> Болох юм уу? Болох уу? За тий. 1200 бичлэг ирсэн байгаа одоо. Тэр дундаас бас нэг 70-аад одоо нуугдсан суд байгаа л гэж найдаад байгаа. Хайгаад байгаа үстэй тий. Тий. Эрдэнэсэн энд ганцаараа байв. Бүгдийг нь дайсан ганцаараа байв. Сэтгэл байсан ч одоо ганцааргүй. Надад сайн нэг хэн ч анзаараагүй. Бүх сүлэн зан би ганцаараагүй. За дараагийнх шат зөө. Бүгдээ суурн нүг минь дууран алдар цаасыг гурн борооны үл шиг тархид бэдлэг хууран энэс чөлөөгүй урам yeah. Юугаараа баян түгэрэ дайр хуугаар намаа түгэрэ дайр. Өнөөдөр би бол ерхий сайд хамт бай байхгүй зайл хамт намайг сайлан худлаа гараа зүгээр ямар шиг майлан yeah yeah yeah. Хараагүй үзээгүй юм мадуулсан хариугүй юм нэрээ цуусан пистакууд одоо юм нэрээ дуусан. Бид хоёр дээр одоо хариуцлага буусан. 1 2 1 2 чеклэж байна. Урлаа мэн чин чеклэж байна. Haters биднийг чеклэж байна. Гаруудыг одоо сэглэж ай нэг тэгээ зэх бүгд надаас амжилт нэг. Хэнийг хэн ч хамаагүй хийсэн зүйлтэй байж эсэх. Өнөө шөндөө амжиж бүгдийн цэгцэлхээс өксөж уруудаж явсаар одоо л эхлэхээс. Эргэлзээтэй. Эргэлзээтэй тий. Гэхдээ бас яг тийм хангалттай гэж бол бодохгүй л. Түрүүчээ нэг эргэлзсэн биш үү. Энэ хоёр бол эргэлзээтэй. Тэгэхдээ бол энээс илүү гарах хүн байх болов уу гэж найдаад байна шин. Аа. Нэг тийм хоолойны тембр нэг юм итгэлгүй. Ингээд одоо яах вэ гэсэн байдалтай ингээд нэг юм айгаад байгаа юм шиг тий. Айгаад байгаа юм. Нэг юм итгэлтэй юу ч чаддгаа мэддэг хүмүүс чинь нэг байдаг даа нэг юм хэвлүүхэн тий. Цаанаасаа ингээд хап гэж юмаа хийчдэг. Тэр байх. Үгээ чинь өөрийн болгоцсон байгаа байхгүй. Нэг л гоё итгэлтэй үзүүлэх л ёстой байж л дээ магадгүй. Сайн байна уу, би бол Монгол улсын нэгэн бай. Хаан явсан мэдэж болох өөрийн гэсэн хэлбэн бай. Наач гэсэн нутгүй хэлэхэд өөрийн гэсэн мөрдөн бай. Мөрөөдөлтөд зүтгэж байдаг амьдралын тал өнгөрсөн байна. Чиний За тэгсэн байна. Тэгсэн байж. Тэгсэн байна. Тэгсэн байж. Байна л явлаа да. Тэгсэн байж л. Тий, rhyme сонсъё гэвэл байна л байлаа да. Тий. Rhyme бол байна байна. Байна байна. Байна. Хүн болгонд байдаг зүйлийг та нар надаас хайдаг төгс зан үйлийг надаас битгий горьд миний ертөнц надтай морил аль эсвэл урдаас тойнол байгаа ойнол яг л Шакил ойнол матсан нөргөлөөд Шакил ойнол наасан шалаа заримдаа яада шазагдаа буруу газар зүг цагтаа гарандаа гав биш харандаа миний дотоод ертөнц болсоос ондоо хоорондоо ялгаатай хүний хорвоо мөн чанар хүн Харахгүй л ондоо байна. За. Бас нэг rhyme хийж бол тэгэхээр хүний нэрийг тэгж хүчилж болохгүй те. Шакил онил. Тонил гэдэгтэй rhyme болж байгаа байхгүй. COVID-19 бэлэг болж ирсэн quarantine дэлхийд дээр 6-аас нэгэн юу хийж байхын гизэрлэг хэвтгүү time is money. Олон чи боломжийг олон жил түлээхий орон чи бүгдийг нь чиний хэд найд чи хамаагүй амьдралаа өөртөө даатан. I do my beats and pieces 247 peace and peace ганжаа ганжаагүй нисэн шээс болон цус мань цэвэрхэн гэдгээ би хэлээ. Гэлтсэн гэж чи хүнд чи хэрэггүй тарих чинь ялгарч байхад тойрон онд мэдрэг мэдэхгүйгээрээ ялгарч байхад хөдөлмөр хүний бүтээн гэж биш гэлтсэн түүхийг үлдээн ахийнх нь уйсан номыг хараад Гэрлэн гоё юм тий. Бас бүжиг нь гоё байгаа шүү дээ. Гоё бүжиглэж штэ ингээд. Тэгээ бүжиг дундаараа малгайныхаа сарвч орчиг доошоо дарж байгаа. Нүд нүдэ нууцсан дараагийн хэсэг мэсэг нь явж байгаа. Презентац сайтай юм аа. Тийм байна. Харизма сайтай гэж шүү дээ. Тийм байна. Рэпийн хувьд ямар вэ? Рэпийн хувьд хэцүү хадгалахаар юм байна. Зэхөө зэхөө. Yeah, чадна гэсэн итгэл барьж өдөр гардаасан чадах хүртэл оролдоход амбог анзаарсан зовлон гүнээ бүхэн шатарч амлалт хазаасан зорилго минь миний тархи гар далайсан. Тэнийг батсан байгаас тэмцэж өөрийн төлөө. Тэнгэрээс наран биш хип хоп чи миний өглөө. Үлгэр жишээ нөхөрлөл бол миний нөлөө. Үргэж бодож явдаг гүвдэг дээрээ бидний сүмдөө хэрүү намайг сонсож байвал хип хопыг сонгож байвал хэлхээтэй холбоотой мөрдүүдээ бусдад дуудаж гайхвал чадмаар хийж найдана чацгоноо бүгд райхан чадлаараа хацаараа хамтаараа бүгдийг тайлан цайлна. Алдахдаа би алдаж онохдоо би онож хип хоп рэпийг олохдоо би олож хэлэхгүйгээ бодож. Нэмэлтэйг сонсож хэмжээ хязгаар гэдэг зүйлийг хэтэрлээ би догдож яларсан марцсан яларсан зүудсэн зовж яргасан ардаа нүж мөрөөдсөн зорьсон мэрийсэн гүрс. Энэ хэрэггүй байсан байхгүй. Хүчээс бүхдээ ургаатаж хүчээсэн дуусан зүрхээсэн тогсон бүх нүдэн өргөн нэж үрдэнгээр нүргэлүүчийн дуусаж бай миний ээж. Yeah. Yo. Хангалтгүй. Надад болохоор ингээд эхний нэг дөрвөн мөр ч юм уу те. Сонирхолтой орж ирсэн байхгүй. Ваа, бас байж болох юм гоё юм old school те. Байж болох юм. Окей гэ. Тэр нэг fast орж ирдэг хэсэг. Тэр бүр жонко. Яг юу гэсэн сонссон уу? Үгийн дикц их муу байл. Харин тийм дикц айгүй муутай. Яг тэр нэг fast орж ирээд үг бүр юу ч байх. Харатаа намайг сайн дараа нь хоёулаа хийн шүү тай дараатаа баг дээр нь цаг явцсан чи надад сайн одоо та нарын мэдэхээр залуу чойн мэндэлж байна. Чадхны За дараагийнх чи хасагдлаа. Чайнам ч ингэж мэндэлдэггүй. Хайртай хүмүүстэйгээ би хамтдаа байна. Өглөө наран шөнийн саран караа жаргалтай байна. Амьдрал төгсөж уруудах олон шаттай байна. Зорилгынхоо төлөө үзэх завлан амттай байна. Би бодож хоёрыг тунгааш наан цаантай байна. Ойлгохгүй бол тагчэн цаанцсан байна. Байна. Мэн үргэлж нээлттэй байна. Байна. Мэн үргэлж хаалттай байна. Байна. За дараагийнхаа. Тэр тултал нь байгаа л юм байна. Ямар ч байсан. 97 06 03 шэ мөнх өргөл AK ганжа төрөв шэ 1 2 3 үг холбол сурав шэ 99 эски сонов шэ хүү хөдөлмөр хүндийг бүтээн хөдөлбөл Улаанбаатарт хөлс биш цус урсаж хүний мөс арилж зэс зухууж амжилтан дээр чинь нус шүлс дотны хүмүүс ахан дүүс чинь хөөх энэ чинь нээлээ биш юу би Яг үнэндээ мөнгөөрөө персон би гар буу бариад gang болохгүй гудамж тавин алах дайн болохгүй ганжа хийлэн ни нуугүй зайл би та чам найдаж болохгүй шээ. Залуучуудаа гологдсон уул залуучууд хичээж байгаа өөрсдийн боломжоороо битгий доромжлоороо 24 7 өдрийн хоолны төлөө бус бид хийх хийдэг орон тооны бөглөөс биш шээ. Street Dreams нийтээр нэг stress rest in peace. Хэлгээ юм те. Spirit Dreams. Үгэндээ бол яг тэгээд чухал мессежнүүд бол сухаж л байна. Байна тий. Байна юм байна. Гэхдээ бол хадгалахаар биш байна. Байна. Хадгалахаар биш байна. За дараагийнх. Орч үсэрсэн мөчөөс эхлэн өмнөх хуйгаа шатах үе дөлөн дээр нь бүжиглэн цаг хугацааны эргүүлэг хар нүүхний татах хүч зүв бодсон чалдах хүч хүсэлт орсон хоёр хүлдэж дутууг мэдрэх хорон мөч алхам бүрч нь үлдэх мөр гэрсэн. Тий. Яг л нэг нөгөө л нэг. Тий, нөгөө л нэг. Хүслээ нуугаад дийлэх биш дээ гэд бүгдийг дийлэх чи учраа мэдэхгүй явсан нас минь одоо дөнгөж өнгөрч ухаарсан гэж хэлэхгүй амьдрал төгөж. За тэгж гин ингэж гин гэл ингээл. Энэ тэгж гин ингэж гин гэдэг rhyme ч бараг нэг 2000-аас 2005 онд л хэрэглэж байсан баг та тий. Тэгэхээр тэрнээс хойш ер нь бол амьтан хүн их одоо тооч хэрэглэхээ байсан rhyme да. Нугдвал амьдралаас түрэн гарах нь цөөн нууцлаг авьяасыг бусд нь харин дүүрэн хүн хэн хэн бэ гэдгийг хэтэвчтэй цадаар хэмжиж төрөв чинь багтах амьдрал дүнтэй чавар зүүн. Болох уу. Харин больё. Ийм яг хоолой шахаж болно доо хоолой шахаад тембрээ өөрчилж болно. Гэхдээ тэрийг бас яг тод гаргамаар тий. Гэл ингээд яг үг нь гарч. Тэр үг нь эндээ л байх. Тий. Өөртөө л дуулаад байгаа шиг. Тий. Энүүх эндээ л яваа. Санал нэг байгаа шүү дээ. Наа. Би зочоо авчичаад өөрөө шийдээс байгаа. Угаасаа ч тэгээд нэг одоо хорон цойлж хорон алга байна л. Одоогийн байдал. Алга байна. Одоогийн байдлаар цаг агаарын мэдээ тийм байна. За дараагийн гэсэн алга байна гэж. Жинхэнэ миний сайд амьдралыг харахдаа. Жинхэнэ миний сайд амьдралыг харахдаа. Энэ бол миний сайд амьдралыг харахдаа. Энэ бол миний сайд амьдралыг харахдаа. Дараагийнх нь. Хийсэн царай тусдаа яриа бүгдийг хараа тэгээд дараа нь хийвсэр бодол хийвэл оюур харгис инээд ансуу галзуу бидний энэ жаргалтай биш бусдад саралтай биш. Дэлгээд бүгдийг нь ямар алгатай биш. Тий. Нэг юм шил гаргаж ирж яах гэсэн бэ? Нэг юм шил мил гаргаж ирээд эсвэл нэг юм цаг маг ингэдэг нэг юм байгаад байгаа тий. Яах юм бэ? Зүгээр л гоё чадвараа гайхвал та. Тэр чинь л гайхал та. Шил гайхгүй шүү дээ. Шил гайх шил биш бас. Тий бас. Драмс. Энэ нөө юу яасан юм шүү нөгөө нэг юм оролцож байгаа одоо тийм тэнцэнэ андуурсан юм шүү. Dreams рүү биш Drums руу явах гэсэн юм шүү. Нэ эзэн сонсоод үзье. За нэг Маргас чамаас шалтгаалan энэ амьдрал цаагүй би ажлыг би голгүй хийн сонирхлоороо үнийг би хийн хэлгээ хэлнэ хэлгээ хэн би хэн таашааж хэвдэх хүн үзэх нь чухал биш сонсон нэг нь ойлгох соёлтой болж Drums руу байсан юм байна. Тийм ээ манайхан биш биш байсан юм байна. Drums руу явуулчихсан. Болчихж байгаа юм уу? Ялчгүй чанга явсан явсан. Чанга явсан чанга явсан. Ялтчгүй. Тэгэхдээ бас яалтчгүй байлаа. Яалтчгүй бас ганцаас бас хэцүү байлаа. Энэ багц бол бас хэцүүхэн багц байлаа. За Street Dreams-ийн дөрөв дэх дугаараас ерөөсөө ганцхан хүн хадгалагдлаа. Тэр нь бол одоо манай Баажигийн амьдаа Бат шиг байлаа. Бат шиг байна. Байна. Өнөөдөр хамгийн их ашиглагдсан rhyme тий. Тийм байна. Нэг хүн бараг бүтэн дуун байн гар байнаар төгссөн юм шиг байна. Өчиг нөхөр тэгсэн байна. За ингээд дуусах цаг маань бас болсон байна. Тийм тэгээд одоо хадгалж авсан нэг оролцогч болох Бат хишгийг одоо нэг эргэж нэг санацгаая бүгдээрээ. Хүмүүс ойрч ихнэ би чи bro худлаа би бүгд зай чи дөө угаас хэлэн намайг хи дог Монгол хүн байна сэр сэр хой. За өнөөдрийн дугаараас хадгалагдсан ганц оролцогч Бат хишгийн бичлэгийг цөмөрөө дөнгөж сая үзээд байна. Тэгээ өнөөдрийн зочноор ирсэн анхаадаа бас маш ихээр талархаж байна. Тэгээ оролцогчтой бол ер нь бүгдийг нь үзлээ. Тэгээд ганцхан оролцогчийг одоо хадгалж авч үлдсэн байна. Тэгээд нэвтрүүлгийн маань бас дуусах хугацаа энэ хүрээд өндөрлөж байна. Өөр тэгээд за нөгөө нэг юу лээ нөгөө нэвтрүүлэг чинь бас нэгдэн шүү дээ нэг. Хэлж амжаагүй зүйлс байвал одоо эцсийн үгээ хэлнэ гэж. Эцсийн үгээ хэлнэ. Яг манай залуучууд тэнэг зоригтой байна. Тийм. Тэгэхдээ бол жоохон хөгжмөөр бол байна. Байна. Шөө жоохон хичээх. Бас яг юм байна. Гэхдээ бас хангалттай хадгалж авч үлдэх хэмжээнд биш байна. Ер нь бол манай залуучууд шөө жоохон хөгжмөр байна. Ямар ч сан урдны дугаарууд 11 хүн хадгалсан байсан бол өнөөдрийн Бат ишигтэй нийлээд одоо ингээ 12 хүн нийтдээ хадгалагдлаа тий. За тэгээ оролцсон тэгээ бичлэгээ явуулж байгаа бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээд бичлэг авах хугацаа маань ер нь бол дуусах дөхөж байгаа шүү. Тэгэхээр явуулж амжаагүй хүмүүс байвал яаралтай явуулаарай. Энэ доор гарч байгаа имэйл хаяг руу streetdreams@thisisreal.cg юм. За дуусгах уу та? За дуусгая. За дууссан байна. Дууссан байна. Peace. Peace. За ингээд өнөөдрийн дугаараас хадгалагдаж үлдсэн цорын ганц оролцогч болсон байна. Хадгалагдаж яаж ийсэн хадгалагдаж. Яа, за нэгч. За ингээд өнөөдөр Тоохгүй. За. За ингээ өнөөдрийн дугаараас хадгалагдсан ганц оролцогч Бат ишиг дөнгөж сая цөмөрөө үзээд байна. Яав алдаа цөөлөө гэдэг.